сайн байцгаана уу? Токиод холын улсын оюутны хөтөлбөр тамаас мэдчилж байна. За өнөөдрийн мэдчилгээр манад нэлээдгүй орж ирдэг асаргааны ажлын талаар танилцуулъя гэж бодлоо. За ажлын маань дэлгэрэнгүй танилцуулга энэ байна. Бүртгүүлэх орон тоо маань 2, ажлын байршил маань Сайтама. Ажиллах цагийн хувьд shift буюу ээлжээр ажиллах, цалингийн хувьд 18-аас 19 мянга. Мөн жилийн бонустай. Харин 50 дахь шаардлагын хувьд нарийн мэрэгжил бол шаардаагүй. Хилний төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриагаар та ярьж чаддаг байхад хангалттай байх нэ. За энэ ажлыг сонирхоод ярьслах өхийг хүсч байх юм бол манай дээр өдөр болгон ажлын өдрүүд зохион байгуулагдаж байгаа. Даваа, лавг, баасан гарагт өглөө 11 цагаас, бусад өдрүүд буюу Мьянмар, Пүрү, Бямб, Ням гаруудад 14 цагаас өдөрлөг маань болж байгаа. Тэгэхээр та өдөрлөгт маань оролцоод үргэлжлүүлээд ярьслах өх боломжтой гэсэн үг. За өдөрлөгт суусан хүмүүстээ манайх юм чинь цэхэр тасалбар өгч байгаа. Энэ нь яах вэ гэхээр тухайн өдөртөө та өдөрлөгтөө суугаад өдрийн хоолоо идээд үргэлжлүүлээд одоо ярьслах өгөх юм тайкет байгаа. За тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэх юм бол T3 62 T6 8058 гэсэн дугаараас аль ч хэлнээр авах боломжтой. Гэт манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Амжилт хүсье.